Солонгосын онц сонирхолтой олон ингэт кино Бадмарыг бөгж том удахгүй лайк хийчихдээ телевизээр. Гол дөрүүдэд И Суйо, Ким Сок Хүн, Им Жон Ин, Пак Гён Хён, Жон Эри, Бён Жон Су, И Хин У, Жон Дунг Хуан, Ким Сора, Ким Ён Ук, Пак Чин Жу, Ким Га Ён нар тоглолоо.